За энэ бас чухал тоглолт болж байна. За энэ бол хаан даатгал. Талаас багийн хооронд бол одоо энэ нэгдүгээр тойргийн хамгийн сүүлчээ юм бол тоглолт болж байна. За багийн тоглолтын хооронд үйлчлэл явжээ. Тэрхүү багийн харьцаагаар бол одоогор хаан даатгал бол 3 баяраар харьцаагаар очиж явна. За энд бол хавсруу нэг ажил авсан байна. Очин зөвний хөдөл. За одоо энэ бол багийн бат тоглолт. За спортын мастер Дочин зоо спортын дэд мастер Мөнхан Наран хоёрын хоорондын тоглолт юм чи. За Мөнхан Наран бол зүгээр маш хурдтай өсөж байгаа юм залуу тамирч байгаа. За маш хурдтай давтлага хийж. Дочин зоо ногоо за отог байсаар тий партиг Дочин зоо очсон. За хоёр дахь партиг зоо 6 гоор үзчихэж байна. За хаанаа бол багийн зүгчээ. Хосын дэн мастер. Наадаа. Ба сайд дагуултын гадарчсан татчих аваад. Оно асар оно найм болчихвээ. Сатрот авч ирсэн юм бол Дочин зоо чадвар. А тэгээд эргээд ирсэн юм бол хүч. Унаад цаг учраас. За, сатрот авчихсан. Сатрот орно. Ер нь баруунаасаа сулгаосоо багтдаг бол одоо цөөн тоглолт биш. Үнтэй тоглолт. Тэрний нэг бол одоо Дочин зоо байгаа. А маш гоё байсан. Атаж шиг атцгаа. Оног 11 гол. За балас багийн атгач дасан зүгтч оруулал. Мэрэн багш ажиллаж байна. За мэрэн балас багтай. Өсөө хоёр удаа аврал. За билэгт. За спорт билэгт маш чин зэрэг. Нэг нараа. Энэ нарын авахт. Хаан даатгал багш хавсрын анар намууна Дочин зоо байн нөгөө бүхнийг нэг хаан даатгал багш ба хоёр тоглолч гол тоглолт хийх юм болж байна. Энэ гээд тооны харьцаа бол 2-0 Дочин зоо ч Дочин зоо хаос. За мөн одоо баруун зүгээр одоо бүгд хатаад. Хатаамт надад бас баруунс. Бидний төсөө. Энэ зөв тухайн дээр юм надад. За хатааж шүү дотор орлоо. Сет хийж үзтээ. Формдо энэ орцсон байна. За энэ удаг ихний одоо тойрог дуусахгүй юм. Би ч холчлуу яваа. Ганц тамирчин байгаа нэг бол Дочин зоо. А багаараа бол нэг хожигдчихлээ. А нэг үсэнгийн одоо үлдэхээр бол энэ тоглолтоос ганцаараа ер нь бол энэ бүх тоглолтоос ганцаараа хожигдчихлээ явж байна. За шууд атгсан боловч.
Тэгээ бодсоо тоочих юм уу чи? Өөрөө стоп стоп. Хачаасан. За баруун талд нойрон давуулсан юм байна. Бас баруун нуут авах гэж чад бас сет нүгэж байна. Аян давуулсан авчих. Давуулсан давуулсан. А сургууль тал руу шууд татаад оноо гоогаа нэг нарын өрөө тайм аваад тайм аваа. Авагийн нэрс намуна яа аа болоо. За энэ чинь энэ чинь зүг болсон. За. Үндсээрээ бол 13 жилийн болж байгаа. Тэгэхээр Монгол шинэ дэсний албаны 60 жилийн ойн түүхт ойн жилийн нэг авсан зүйл байна. Анхны хувьд нийтдээ 6 мал олж байгаа. Цэцшээгаа Монгол Улсын Төвшиг Хөсөлтөөс Хамдаах Синема Пластерийн драма. Сургаа бол ихэр гоё наа. Энэ арагч болсон байна. Тэр хэмжээгээр ирэхсэн очжээ. Аа. Баруун байх юм уу гэж бодлоод очоос. Секунд багш байна. Амсад автаар унас. Амаа найс эсвэл бодлоо. Энэ нь ба. Мисээ илүүрч. За хаана тоглох вэ? Хаана тоглох вэ? Агийн эхтэй гурд тоглох гэж байна. Давуу тоглож байгаа. За энэ давуу тэр нь одоо жигд болоос. Ахмадчтай тоглох давуу. Осын хоёр удаагийн авраг. Баяр мэнэ осын хоёр удаагийн авраг 60 сайхан нар юм уу сий. Бас Ахмад. Осын авраг. Ой. Янаараа өгдөөрөө. Энэ бол илэрхий давуу. Сайн байна уу? Сайн байна. Сайн байна.